За, сайн байцгаана уу оюутнуудаа. За, ингээ улирлын шалгалтын дүн гарсан. Ингээ та бүхэн танилцуулъя. Хамгийн түрүүнд A, B буюу онцгой авсан хүүхдүүдийн нэрийг хэлье багшид. За, Алтан зул. Баярлалаа. За, Зол жаргал. Оо, баярлалаа. Батгэрэл. Оо, баярлалаа миний хүүхд. За, их баяр. За, эдгээр дөрвөн хүүхэд маань энэ ангиас онцгой авсан байна. Баяр хүргэе та. За одоо харин шалгалтанд C авсан хүүхдүүдийн нэрийг багш нь хэлье. Отгон баяр. А лавг дулам. А лавг сүрэн. Бат Эрдэнэ. Алтан цэцэг. Дугуй санжаа. Зам түрүү. Энхтөр. Батмөнх. Батсүх. Хөөх. Хөө та нар ч бүр алах нэ хүүхдүүд ээ. Аа? За одоо D авсан буюу энэ сургуулиас хөөгдөж байгаа нэг хүүхдийн нэрийг хэлье. Энэ хүүхэд бол Даш. Даш. Даш байна уу хүүхдүүд ээ? Дашаа. Хүүхдийн Өвлийн нэмсэглэл 2020 би эмээ болохгүй, тун удахгүй.